Хүүхдийг ивээх санана хүүхдийг хамгаалж, эсэмд амьдрах, хөгжих эрхийг хангахын төлөө тэмцэж, хүүхдийг өөрт байгаа боломж бололцоогоо бүрэн дүүрэн ашиглахад нь тусалдаг билээ. Хүүхдийг ивээх санана хүүхдийг сонсож, тэднийг оролцуулж, хүүхдийн амьдралд нөлөөлөх шийдвэр гаргахад үзэл бодолд нь зохих ач холбогдол өгдөг хариуцлагатай нийгмийг зохицохын төлөө ажилладаг юм. Бидний алсын хараа хүүхэд бүр эссэн мэнд амьдрах, хамгаалуулах, хөгжих, оролцох эрхээ эдэлдэг ертөнцийг бий болгох. 1989 онд Нэгдсэн үндэсний байгууллага хүүхдийн эрхийн тухай конвенцийг батлан гаргасан байдаг. За энэ конвенцийг өөрийн батлан гаргасан түүх өөрөө бас хүүхдийн ивээх сантай маш их холбоотой. Тэгэхээр 1919 онд хүүхдийн ивээх санг үүсгэн байгуулсан Эглантин Жиб анхны хүүхдийн эрхийн тухай конвенцийн маань үндсэн суурь дөрвөн зарчмыг бол 1924 онд тодорхойлон гаргасан байдгийг. Тэгэхээр энэ бол хүүхдийн ивээх сангийн үнэт зүйл, бидний үйл ажиллагааны үндсэн чиглэл байдаг. Бидний эрхэм зорилго бодит дэвшил гаргах замаар хүүхдийн амьдралд эерэг нөлөө үзүүлж, тэдний амьдралд урт хугацааны өөрчлөлт авчрах. За, миний ард байгаа энэ башин хүүхдийн ивээх сангийн Монгол улс дахь анхны үйл ажиллагаа эхэлсэн байдаг. Одоос 30 жилийн өмнө гэсэн. Тухайн үед энэ оффист захирал, улс дахь ажилтан, за орчуулагч, жолооч гээд дөрвөн хүний бүрдүүлтэй ийм жижигхэн ийм хамт олон үйл ажиллагаа хийжсэн байдаг. Бидний үндсэн чиглэлүүд боловсрол, хүүхэд хамгаалал, хүүхдийн эрхийн засаглал, хүүхдийн ядуурлыг бууруулах, эрүүл мэнд, хүмүүнлэгийн яаралтай тусламж. Хэрвээ та ямар нэгэн бие сэтгэл ариусгамаар байвал гандан хэсэлэдээ сургуулаар нэг ороод гараа гэдэг. Тэгэхээр хүүхд гэдэг бол тийм гэгэн хариу байх. Наандаа 600 км-ийн зайтай байгаа сумын эрүүл мэндийн төв дээр бид нар хурц ажиллаж чадчихээн те. Тэгэхээр зэрэг манай байгууллага тийм л хол гараар хурц чадчихээн гэсэн үг шүү дээ. Хүүхдийн эрхийг ингэж томчууд дээдэлдэг юм байна. Ингэж хүүхдийг хүндэтгдэг юм байна. Хүүхдийн үгийг ингэж их сонсдог хүмүүс байдгийн биш гэдэг мэдрэмжийг айгүйх авч ирсэн байхгүй. Тэгэхээр хүүхдийг ивээх сан бол ер нь хүүхдийг гэр бүл болон гэр бүлийн төстэй орчноор ингээд дамжуулан хүүхэд бүрийг хамгаалах эрхийг хангах ийм чиг хандлагыг бол баримталтай. Төсөл хөтөлбөрт хамрагдсан бүх гэр бүл хүүхдийн өмнөөс чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлье. Монголын хүүхдүүдийн сайн сайхны төлөө үргэлжлүүлэн ажилласаар байна гэдэгт бол итгэлтэй байна. Анх манай байгууллага 1994 онд Монгол улс төвлөрсөн эдийн засгийн тогтолцооноос зах зээлийн эдийн засгийн тогтолцоороо шилжилтийн үед үйл ажиллагаа явуулж байсан. За тэр үед бол бас манай улсын эдийн засаг нийгмийн байдал бол тийм амаргүй байсан. За тэр дундаа бол манай хүүхдийн эрхийн асуудал бол бас тийм олон сорилттой бэрхшээлтэй тулгарч ирсэн юм байсан. За анхны үйл ажиллагаануудын дунд бол тухайн үед хараа хяналтгүй явж исэн хүүхдүүд, за ажил хөдөлмөр эрхэлдэг байсан ийм хүүхдүүдэд зориулсан халамжийн төвийг анх Монгол улсад байгуулснаар үйл ажиллагаа маань эхэлсэн байдаг. За тэрнээс хойш өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол бид нар маш олон чиглэлээр хүүхд рүү, нийгэм рүү чиглэсэн үйл ажиллагаа төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ирлээ. За тэгээ өнөөдөр эргээ харахад бол маш олон зүйл хууль эрх зүйн орчны хүрээнд, за тэгээд сургууль, боловсрол, за хүүхд хамгаалал, за хүмүүнлэгийн тусалцаа гэдэг маш олон чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За одоогийн байдлаар бид нар 50 хүнтэй ийм бас томоохон олон улсын байгууллагуудыг нэг болж ингэж өгдсөн байна. За өнөөдөр бид нар Улаанбаатар хот болон 7 аймагт салбартай үйл ажиллагаа явуулж байна. Хүүхдийг ивээх сан Монголд үйл ажиллагаагаа эхлүүлв. Хараа хяналтгүй хөдөлмөр эрхлэгч хүүхдүүд рүү үйл ажиллагаагаа чиглүүлв. Явуулын гэр цэцэрлэгийн үйлчлэгээний загвар бий болгов. Нийгмийн ажилтан бэлтгэхэд арга зүйгээр туслав. Хүүхэд төвтэй, хүүхэд удирдсан хөгжлийн үйл ажиллагааг дэлгэрүүлв. Тусгай хэрэгцээтэй хүүхдүүдийн боловсрол эзэмших эрхийг дэмжив. Үндэсний цөөнхийн хүүхдүүдийн боловсролыг дэмжин ажиллав. Хүмүүнлэгийн тусламжийн хөтөлбөрүүд хэрэгжүүлв. Хүүхдийн эрхийг хэрэгжүүлэхэд иргэний нийгмийн чадварыг бэхжүүлв. Хамтарсан багаар хүүхэд хамгааллын үйлчлэгээ үзүүлэх анхны загвар гаргав. 1-р ангийн хүүхдүүдийг дэмжих загвар бий болгов. За тухайлах юм бол энэ тусгай хэрэгцээтэй хүүхдүүд байна. За тусгай хэрэгцээтэй хүүхдүүдийг дэмжих чиглэлээр
ерөнхийдөө 2000-ад оноос бас олон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж ирсэн. За түүний дотор бол тэгш хамруулах боловсролын нэгжийг боловсролын яамд байгуулж бас бодлого дэмжлэг үзүүлж ажиллаж байлаа. За түүнээс гадна бол одоо сүүлийн 6 жилд буюу одоо 18-аас 24 оны хооронд Японы гадаад хэргийн яамны санхүүжилттэй тэгш хамруулах боловсролыг бага боловсролын суурь улсын төвшөнд бас хэрэгжүүлсэн. За энэ төсөл маань бас тэдгээр хүүхдүүдийг ердийн сургалтын орчинд боловсрол эзэмших эрхийг хангах зорилгоор хэрэгжүүлсэн төсөл байгаа. Тухайлх юм бол одоо сургуулийн дэд бүтцэд анхаарах, нөгөө хүүхдүүдийн ариун цэврийн өрөө, за налуу зам, за туслах, тоноглол гэх мэтчлэн дэд бүтцэд шаардлагатай хуучин сургуулиудын байранд энэ бол бас ховор байдаг. Тэгэхээр энийг сэргээж засварлах. За дээр нь бол энэ эдгээр олон төрлийн тусгай хэрэгцээтэй хүүхдүүдтэй хөгжлийн хоцрогдолтой хүүхдүүдтэй ердийн сургуулийн багш нарын ажиллах сургалтын арга зүйг эзэмшүүлэх чиглэлээр бас олон төрлийн сургалтуудыг дэдэн зэрэг зохион байгуулсан. 30 жил Монгол улсад үйл ажиллагаа явуулахын хугацаанд нэг 20 орчим орноос тийм ээ нийтдээ нэг 80 гаруй донороос 40 сая орчим долларыг хөрөнгө оруулалтыг Монголын хүүхдийн боловсрол, эрүүл мэнд, хүүхд хамгаалал, хүүхдийн эрх болон хүмүүнлэгийн чиглэлээр төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд энэ хөрөнгийг оруулсан байдаг. Манай байгууллага бол жишээлбэл 3 жил тутамд одоо стратеги боловсруулдаг. Стратеги боловсруулахдаа нийт ажилтнуудаа байлцуулах, мөн хамтран ажиллагч түнш байгууллагуудынхаа төлөөлөлд оролцуулаад ярилцаж хэлцсэний үндсэн дээр стратеги боловсруулад ингээд төслүүдийг хэрэгжүүлдэг. Тэгэхээр энд бол нийт оролцогч талуудын төлөөллийг оролцуулдаг учраас Монгол улсад яг хэрэгцээтэй шаардлагатай байгаа тэр чиглэлээр тийм ээ үр дүнтэй сайн төслүүдийг хэрэгжүүлж чаддаг гэж бодож байгаа. Санхүүжилтийн тухайд бол манайх одоо байгууллагын чадварлаг ажилтнууд өөрсдийнхөө бас мэдлэг туршлага чадвар дээрээ суурлаад одоо төслүүдэд боловсруулдаг. Төслүүд боловсруулахдаа мэдээж өөрсдөө дураараа нэг юм зохиогоод ингээд санхүүжилт хөгжилтэд явдаггүй. Өөрсдөө бол энэ Монгол улсын одоо Монгол улсад хүүхдийн сурч боловсрох эрхийг хангахад одоо ямар бэрхшээлүүд байна, яг орон нутагтаа, сургуультай, багш нарт, эцэг эхчүүдэд, хүүхдэд тулгамдсан асуудал нь юу байгаад байгаа. Тэрийг бол олж илрүүлэхдээ маш их судалгаан дээр үндэслэдэг. Монгол улс дахь хүүхдийн эрхийн нөхцөл байдал гэдэг судалгааг бол тогтмол одоо хийдэг. Эннийхээ одоо энэ судалгааныхаа үр дүн дээр үндэслээд хаана ямар хэрэгцээтэй байгаа, хаана хүүхэд одоо боловсролоос хоцрох гээд байгаа, хаана хүүхэд боловсролын одоо гадна үлдэж гин, эсвэл сургуультай байсан ч гэсэндээ сурч боловсрох одоо үйл ажиллагаанд нь ямар саад бэрхшээл тохиолдож байна, түүнийг хэрхэн одоо шийдвэрлэхэд манай байгууллага хамт олон хэрхэн тусалж чадах вэ гэдэг дээр бол анхаарлаа төвлөрүүлдэг. Хүний эрхийн чиглэлээр тэр дундаа хүүхэд хамгааллын чиглэлээр дэлхийн одоо тэргүүлэгч мэрэгжлийн байгууллагын хувьд Монгол улсад гарч байгаа өөрчлөлт, шинжилтийн үед нэрвэгдсэн, өөрөөр хэлбэл нийгмийн шинжилгээний хүрээнд одоо ядуурл, архиталт, ажилгүйдэл, гэр бүл салалт маш ихээр одоо бий болсон энэ улс оронд хүүхдэд нь хамгааллын яаралтай тусламж үзүүлэх гэж хүүхдийн эвийг сан Монгол улсад үйл ажиллагаагаа явуулахдаа анхны хөтөлбөр маань бол хүүхэд хамгааллын хөтөлбөр байсан юм аа. 2004 онд бол шинжлэх ухааны технологийн сургуульд нийгмийн ажилтныхаа ангид элсэн ор суралцсан. За тэгээд төгссөн цагаас хойш хүүхдийн эвийг сан гэдэг энэ том айлд анх нөгөө хүүхэд төв буюу одоо хараа гяналтгүй хүүхдүүдэд өдрийн үйлчлэг үзүүлж исэн энэ төвд нь бол анх орж исэн. Хүүхэд төв болохоор хүнд нөхцөлд амьдарч байгаа хүүхдүүд өдрийн үйлчлэг үзүүлж исэн. Өглөөний цай өгдөг, хувцсыг нугаадаг, хоол өгдөг, сурч хөгжих одоо бүхэл одоо боломжоор нь хангадаг ийм төв байсан. Манай төв дээр бас нийгэмшүүлэг цирк гэдэг ийм нарны циркийн дэмжлэгтэйгээр хэрэгжижсэн энэ төсөл удаан хэрэгжсэн байдаг. Хүн нөхцөлд амьдарч байгаа хүүхдүүдтэй яг тэдний төлөө ажиллаж бас үзсэн. Тэдний дунд байж үзсэн. Тэднийг ойлгохын төлөө бас хичээж ажиллаж байсан. Тэгээ яг энэ үе бол миний мэргэжлийн бас одоо нийгмийн ажилтан болсон хүний хувьд бол мэргэжлийн манаас оргил үе гэж би хувьдаа дүгнэдэг. Тэгээ хүүхдүүд маань одоо ч гэсэн ингээ ярьдаг те. Багшаа би тэнд байна, ийм байна. Би тэдэн хүүхдтэй болсон байна багшаа. Та эмээ болсон шүү гэж ярьдаг тохиолдол бас надад байдаг. Тэгээд тэр болгон бол эргээд дурсахад маш их юм
одоо дурсамжтай байдаг. Хүүхдүүд үзэл бодлоо илэрхийлэхийг дэмжив. Хүүхдийн бүтээлч сэтгэлгээ, нийгмийн харилцааг дэмжив. Хүүхдийг зодож шийдэхийн эсрэг олон улсын өдрийг тэмдэглэж эхлэв. Хүмүүжлийн эерэг аргыг анх нэвтрүүлв. Хүүхэд хамгааллын үндэсний тогтолцоог хөгжүүлэх ажлыг санаачлав. Оролцооны загвар хөгжүүлж, хот орон нутагт хэрэгжүүлв. Хүүхэд хамгааллаар төрийн албан хаагчдын чадварыг нэмэгдүүлв. Хүүхдэд ээлтэй цэцэрлэгийн анхны загвар бий болгов. Орон нутгийн эрүүл мэндийн төвүүдийг дэмжив. Засаглал дахь хүүхдийн оролцооны загварыг санаачлан эхлүүлв. Тэгэхээр манай агентлаг бол энэ үе үеийн хүүхдийн эвэг сангийн үе үеийн удирдлага ажилтнуудтай нэгт хамтын ажиллагаатай явж ирсэн. За төрийн бодлогыг хэрэгжүүлэхээс гадна шинжилгээний үндэслэлтэй хүүхд хамгааллын чиглэлээр судалгаануудыг хийх, за хүний нөөцийг бэлтгэх, ялангуяа ихтэй сургуулиудад нийгмийн ажлын танхимуудыг байгуулах, нийгмийн ажил үйлчилгээ, нийгмийн ажлын онолыг бий болгоход бол маш чухал үүрэг гүйцэтгэсэн юм байгууллага юм байна. Монгол Улсын засгийн газар бол хүүхдийн эрхийн тухай конвенцэд нэгдэн орсноороо 4 жил тутамд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн хороонд тайлан илтгэлээ хөргүүлдэг. За энд анхны хүүхдийн бие даасан илтгэлийг боловсруулахад Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллага хүүхдийн эвэг сангийн тухайн үеийн удирдлага хамт олон бол маш сайн санхүүгийн дэмжлэг үзүүлж хамтран ажилласан байна. Хамтарсан багаар хамгааллын үйлчилгээ үзүүлэх энэ арга зүйг бол Монгол улсад танилцуулж, түгээн дэлгэрүүлж ингэж ажилласандаа баяртай байдаг. За энэ бол үргэлжлээд бид одоо нийгмийн ажлын үйлчилгээг хүүхд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хуулийг хэрэгжүүлэх хамгийн гол одоо анхан шатны нэгж дээрх мэрэгжлийн одоо ийм ажил мэрэгжлийн хүмүүс байдаг. Энэ хүмүүсээ бид бэхжүүлж хамтарсан баг гэдэг бүтцийг Монгол улсад хэрхэн ажиллах вэ? Өөр мэрэгжлийн хүмүүс, өөр салбарын хүмүүс нэгдээд анхан шатны нэгж дээр, хороон дээр, суман дээр одоо хүүхд хамгааллын мэрэгсэн үйлчлэгийг яаж үзүүлэх вэ гэдэг дээр анхны гарааг бол арга зүйг дэмжлэгийг хүүхдийн эвэг сан бол үзүүлсэн байдаг. Боловсролын тогтолцоо маань 11-12 жилийн тогтолцоонд шилжсэн байгаа. Энэ үед гарсан хэрэгцээ маань юу гэхээр зэрэг 6-7 настай хүүхдүүдийг сургуульд хамрагтарт нь бэлтгэх, ялангуяа тэр үед боловсролын үйлчилгээний дутагдж байгаа хүч нөөцийг сайжруулах энэ чиглэлээр төслүүд маань чиглэж байсан. За түүнчлэн одоо боловсролын орчин дах хүүхд хамгааллын асуудлыг бас хөндөж тавьж исэн тэр үед. Тэгээд 5-6 оны үед энэ боловсролын тухай багц сургуульд энэ боловсролын байгууллагад хүүхдийн эрхийг хамгаалах хэлцээг сайжруулах, баталгаажуулах чиглэлээр бас нэлээд ажлууд хийж тусгаж байсан. За мөн түүнчлэн одоо 2008 онд сургуулийн өмнөх боловсролын тухай хуулийг анхудаа боловсруулж их хурлаар батлуулж ирсэн. За энд бол энэ тухайн үед одоо боловсролын яам болон бусад холбогдох байгууллагуудаас ажлын хэсэг гараад за тэгээд энэ ажлын хэсэгт манай байгууллагаас бас оролцоод бас нэлээд идэвхтэй ажиллаж байсан. За тэгээд энэ хууль батлагдсан гарснаар тухайн үед сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээнд хамрагдаж чадахгүй байсан, ялангуяа тэр хоолны мөнгө төлж чадахгүй байсан ядуу эмзэгүүлгийн хүүхдүүдийн боловсролын эзэмших тэгш эрхийг баталгаажуулахад том алхам болсон юм. Хүүхдээ би яаж эрг аргаар хүмүүжүүлэх вэ? Яаж ёс суртахуунтай болох вэ? Яаж сайн хүн болох вэ гэдэг асуудал бол ингээд нэг номерын асуудал болсон байдаг те. Эцэгчүүд маань яадаг вэ гэхээр одоо хүүхдтэй би цаг гаргаж чадахгүй байна. Хүүхдээ зөвөр үлгэрлэж чадахгүй байна. Хүүхдтэй юу болоод байгааг би ойлгож чадахгүй байна гэсэн асуудал бол ингээд хэлээд идэг. Энэ бол бас ингээд нэг бэрхшээл болоод байна л да хүүхд хүмүүжлийн талаасаа. Тэгэхээр хүүхдийн эвэг сан бол ер нь одоо эцэгчүүдийн дунд өдөр тутам хэрэглэх хүмүүжлийн эерэг арга гэсэн юм хөтөлбөрийг бол хэрэгжүүлдэг л дээ. Тэгээд энэ одоо хөтөлбөрийн гол агуулга нь юу вэ гэхээр хүүхдийнхээ насны онцлогийг яаж мэдх юм бэ? Таны мэдх юм. За хүүхдтэйгээ ямар аргаар би харилцах юм? Хүүхдээ сайн хүн болгож хүмүүжүүлэхийн тулд одоо ямар аргууд байдгийг
Тэ аав ээж чинь насан турш чи эсвэл багш ч юм уу те ах ээж чинь ингээд насан туршсан хүмүүс хажууд байхгүй ч гэсэн одоо ямар нэгэн асуудал тулгархад эерэг аргаар шийдвэрлэдэг хүчрхийллийн арга хэрэгэлдэггүй те одоо ийм бие даасан байхад нь бол ингээд нөгөө туслах энэ арга зүйг бол одоо 2006 оноос хойш бид нар бол ингээд Монгол улстай бол ингээд түгээн дэлгэрүүлээд энэ хөтөлбөрийг яаж илүү олон одоо хүмүүст хүргэх вэ гэдэг талаас бол ингээд ажиллаад явж байна. Тэгэхээр энэ маань бол яадаг вэ гэхээр урт хугацааны зан үйл өөрчлөлтөд чиглэсэн одоо ийм хөтөлбөр байгаа. Хүүхд хүмүүжлийн эерэг арга гэж сургалтанд одоо чиглүүлэгч багштай одоо үндэсний сургагч багшаар суралцж байгаа. Яг ингээд ажлын байран дээр нэрэл цуг туслаад цуг яваал те одоо шинэ нийгмийн ажилтнууд ч гэсэн ингээд нөхцөлийн үнэлгээ яаж хийхин цуг хийгээл айлаарч цуг явдаг те ингээд бүр яг ингээд анханаас нь детачлаад бүх юм ингээд анханаас нь ингээд ажлын байран дээр зааж өгдөг нь айгүй таалагддаг. Тэрнийхээ хэрээр бас маш их сурсан. Тэгээд бас давхар одоо мэрэгжлийн хүмүүсээр биднэрт бас давхар зөвлөгөө өгүүлдэг, стресс менежмент хийдэг ч юм уу энэ байдал нь айгүй таалагддаг. Хүүхэд хамгааллын арга зүйн төв байгуулав. Хүүхдэд үзүүлэх сэтгэл зүйн анхны тусламжийн арга зүй нэвтрүүлв. Хүүхэд залуусын ардчлалын боловсролыг дээшлүүлв. Уралдаанч хүүхдүүдийн эрхийн төлөө хамтран ажиллав. Монгол дэлхийг зочроосон цар тахалтай тэмцэхэд хөв нэмрээ орууллаа. Сургуультай хамтран хүүхэд хамгааллын чадварыг бэхжүүлж байна. Шинэ зуунд эрэлттэй хувь хүний ур чадвар энтерпренершип боловсрол олгов. Уур амьсгалын өөрчлөлтийг сааруулахад оролцож эхлэв. Манай хөтөлбөр нийгмийн хамгааллын хамтаа хүүхдийн гэсэн энэ 30 жилийн хугацаанд бол хамтын ажиллагааны хүрээнд олон том одоо төсөл хөтөлбөрүүдээр бол хамтран ажилласан. За мөн хууль эрх зүйн орчныг сайжруулах, за хүүхдийн эрхийн конвенцийг бас хэрэгжүүлэх, энэ чиглэлээр бас мэргэжилтэн боловсон хүчин салбар дундын байгууллагуудыг чадваржуулах чиглэлээр гэх мэтчлэн олон ажил дээр бол одоо манай хамтаа хамтран ажилладаг. Хүүхд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгыг энэ оны 1-р сард бол улсын их хурлаар батлууллаа. Тэгэхээр энэ хуулийн хүрээнд бас хүүхдийн эрх сан маань бусад олон улсын байгууллагууд ч гэсэн бидэртэй бас одоо нэгт хамтран ажилласан. Ялангуяа бас хүүхдийн эрх сан маань одоо хүүхд хамгааллын мэдлэг хандлага дадлын судалгаа гэж том судалгаа гэсэн 2023 онд хийсэн байж байгаа. За дээр нь бид нар сэтгэл зүйчдэд зориулсан мэрэгжлийн супервижныг бол хөгжүүлж эхэллээ. Монгол улсад нийгмийн ажил гэдэг мэрэгжлийг хөгжүүлэхдээ дараагийн түвшинд нь бол хөгжлийн дараагийн түвшин буюу нийгмийн ажил үйлчилгээний супервижн гэдэг одоо анхны гарын авлага арга зүйн баримтчиг боловсруулан гаргаад одоо 30 жилийнхаа хойд дээр бол нийт одоо мэрэгжлийн ажилтнууд хүүхд хамгааллын салбартаа бол өргөн барьж байна. Сүүлийн 5 жил дэлгэхэд бол бид нар орон нутгийн өсвөр үеийнхэн энтерпренершипийн боловсрол хүүхний ур чадвар олох чиглэлийн ийм төсөл дээр бол ажиллаж байна. За энэ төсөл мэн гэхэд бол одоо үнэхээр одоо Монгол улсын чиглэлээр бол босрлын салбарт бол энэ чиглэлээр бол тодорхой зүйлүүд бол өмнө хийгдээгүй байсан ийм шинэлэг төсөл хэрэгжүүлээд явж байгаадаа бол баяртай байдаг. Ер нь орон нутгийн одоо хүүхэд залуучууд тэгээ тухайн одоо өөрсдийнхээ хязгаарлалт хөндлөлт нөхцөлдөө ер нь яаж өөрийгөө хөгжүүлэх үү? За тухайн орон нутгтаа бас яаж цаашдаа одоо орон нутгийн хөгжлөлтөнд хувь нэмрээ оруулаад явах уу? Тэгээ ер нь цаашдаа бол сүүлийн үед их чухал болж байгаа энэ хувь хүний ур чадвар гэдэг нийгэмслэг хөдөлгөөний ур чадвар гэж хэлдэг тийм. Энэ ур чадварыг хөгжүүлэх чиглэл дээр бол үнэхээр одоо ийм шинэлэг алхам болсон ийм төсөл хөгжүүлж байгаа да хүүхдийн эрх санд бол энэ чиглэлээр ажиллаж байгаа бол баяртай байдаг тийм. За бидний одоо босруулсан эсэл гэдэг ярихаар манайхан одоо ерөнхийдөө ойлгодог болсон тийм энэ хүүхний ур чадварыг хөгжүүлэх энэ сургалтын хөтөлбөр байж. Энэ одоо эсэл сургалтанд хамрагдсан хүүхдүүд маань сургалтынхаа дараа цөмөрө баг болоод тэгээд